Монголын үндэсний олон нийтийн телевизийн нэлт төлөвлөлт шууд нэвтрүүлгийн эхлэлт дугаар хэлж байна. Их маш олон одоо 300 гаруй төв хийжээр мэддэг байсан тийм ээ. Одоо манай Монгол сайхан амарчж байна уу өрхөн үзэгчтэй. Монгол орнд үүсч төгөөд энэ хичнээн ерийн өв садлаа авч байна. Хэд хэдэн хадж үзэгч таах нэг цэцэг баярагчтай уулзъя. Тэгэхээр за энэ жилийн ургад Дорногоос бүлгэж байгаа эрэг төрөн цаг нэвтрүүлэг замын үйлс маас үржижээ. Өв саврын хавлгаар үйлчлэлтэн билчээрээ таарах. Тавтаа сайхан амарч байна уу? Үзэгч та бүхэн цагаан дөвхийг ийм зорилгоор бичсэн. Тус шагнасан бол Монгол иргэний хэрхэн хурдан уншихаа ус. Би одоо энэ зүйл Эрдэн номыг эрхэмлэн дэдэлдэг Монгол түмэн та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Их сурч нэвтрүүлгийн ээлж дугаар хэлж байна. Хүний амьд явах эрхийг хангая. Нийгэм хүмүүсийн амьдрал болгол бүх сайн сайхны баталгаа болж хувирна. Зоригтой хүн байсан. Та нэгдээ нэгдэж буй үнэн гэдгийг эрдэмтэн Джейк Фэйдлфорд